Би жоохон багасаа Монголцыг аймар дэмждэг байсан. Наа жоохон байхад Монгол CS биш, Dota болохоор байсан. Dota болохоор байсан шүү дээ. CS-ээр бол нэг гэж аймар нэг. Dota дээр бол аймар байсан даа. Ёстой нэрээ Europe мото дэлхийн нөгөө нэг юм руу ороод тэмцээнд орох гэж үзсэн. Нэлээд олон удаа Eastern Asian шалгаруулахад яг ганц хоёр байр эзэлж байсан. Тэгээд хөөрхий үнэхээр яг нөгөө нэг дэлхийн тэмцээнд ингээд гарч ирээ гээд тэгсэн чинь нас нь яалт ч тэгээд яатсан л та. Холдсон тоо манай Монголынх. Тэгээд яаж байсан. Тэгээд дараа нь Монголц дээр одоо энэ Монголцын байгаа чи дандаа залуучууд байдаг юм шүү те. Манайхаа үгүй юу? Бас хөгшин үү? Одоо энэ Монголцын хүмүүс чи хэдтэй хүмүүс байдаг юм бэ? Одоо энэ Монголцын CS тоглоод байгаа юм чинь. Аа? Манайхаа. Дөрөн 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 20 хэдтэй. Тийм, 20 хэдтэй гэл дандаа залуучууд байгаа байхгүй юу? Намайг жоохон байхад Монголцын одоо Dota тоглодог ах нар чинь ах нар нэлээд хөгшин байсан шүү. Одоо яаж ч нас нь явчихсан байгаа л тий. Blaze хөгшин биз дээ гэнэ. Blaze нь хэдтэй. How old is Blaze? Монголцын Blaze. Яа, би үсээ нэг язтах. Тэгээ танаас өнөөдөр ажил бүр аймар scam тай. Stream-ийг үзэж 17 18 19 залуучууд байгаа юм дээ. Харин тийм да. Танаас stream үзэж байна. Дуу сонсъё. Чадвал тэгээд бас танилцъя байгаа хүмүүст IG Мишель Танаас өнөөдөр giveaway хийх юм билээ. 10 цаг IG-г хараарай. 10 цагт giveaway хийх юм шүү. их чинь сонирхдаг хүмүүсээ Лотмигийн сая IG явсан шүү. Stream-ээ хальт ухраагаад тэр IG-г аваарай за юу. Одоо би дахиад хэлээ тэгээд дахиад харуулаад тэгээ за юу. Ийм IG байж шүү. Мишель Мишка доор зураас ха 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 гэдэг. Танд плиз 20 авсан гэдэг. Э 20 авсан гэдэг чинь гайгүй байна. Та нар бодлоо, би ах нь одоо 28 хүрч байна. Намайг жоохон байхад намайг нэг 13 4 13 чаар биш ээ. Намайг 15 6 таа байхад Монголцынхан чинь дотоогоор явдаг гэсэн байхгүй юу? Тэгэхээр бодлоо надаас ах байсан баг. Надаас хамаагүй ах байсан. Тэр чинь намайг 14 5 таа байхад одоо 21 2 3 таа ах нар байсан шүү дээ. Тэгж яхад одоо хэдтэй байх гэсэн үг үү? Тэгээ Монголцынх дотоо ер нь бол тэгээд яагаад тэгээд яагаад. Лав! Йоо! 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 Үй. Лав. Харалта манайхаа. Love fruit. Азтай, азтай, азтай. Алайс. Та нарт зориулж байгаа шүү, guys. Та нарт энэ fruit-ыг зориулж байгаа шүү. Энэ fruit-ыг би та нарт зориулж байна. Тэгээд энийгээ story лээ. Yeah. Yeah. Энэ тийм бас нэг сонин амттай гунж шиг юм шиг. Гүнжид маа гэдэг чинь. Тэгээ юундаа хичээл юу лээ компьютер дээр ямар амттай амтлаа. Хэзээ найж болж гүнжи гүнжи гүнжи. Бас өөрийнхөө ингээд идэж байгаа бичлэгийг линкийг тийчээ тавьчих болно. Хараа. Хоол идэхгүй. Би бүтэн идэж үзэж байгаагүй. Чи энийг хэлээд нөө. Энийг хэлээд нөө тэ? Зотми. Энэ гүнжийг хэлээд нөө тэ? Зотми мөн үү? Энэ гүнжийг хэлээд нөө тэ? Энийг Аа энэний чи энэний дүү юм бол тэ, төрсөн дүү юм бол тэ? Гүнжээ жаргал сайхан. Яа. Эсвэл Mongolia winner of Miss Mongolia 2019 гэнэ. 2019 оны Miss Mongolia байсан юм байна. Вау. Вау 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 вау. Я тэгээ өөр мэдээлэл яах тэ. Би нэг аймар хүний мэдээлэл рүү ороод ямаргүй байна гэхгүй. За дотны танилцаарай манайх. Э за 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 би одоо юу ч хийгээд байгаа вэ гэхгүй. Оо, гэс доллар байл миний одоо юу дуслаа. За дуу тавь, дуу тавь. Дууны үст байна уу? Дуу тавь, дуу тавь. Дууны үстэд байна уу? Лотви танилцъя гэж даас гинэ. Аа! Наа, та нар IG-гээ сайн яасан штэ. Манай Мишель хэн билээ? Би дахиад явуулах. Мишель Мишка. Аа, би дахиад энэ юуг явуулаад байгаа. Оо, Young Kai Blue гэдэг дуу тавь гэсэн штэ нээрээ. Би та мартсан. Young Kai Blue. Энэ чи яадаг дуу байдаг лээ? А, энийг сонсч ирсэн штэ. За, би Facebook-аар гараад. Яа. Латми чи бас нэр YouTube хийдэг те. За, энэ бүзүүлэг. Бас тоглож ирсэн санагдаад хайл хараа да. Би Латми дээр sub дарсан байдаг санагдаад байна. Латми. Э, би sub дарсан байгаа сте. Би Латми дээр sub дарсан байдаг шүү. Би Латмиг таньна. Тийш дээ, одоо саналаа. Латми нэгдүгээр над руу юм биччихсэн байна. Хоёрдугаарт би угаасаа sub дарсан. Э, дээр надад харуулаад байсан хүүхд мөн байгаа сте. Мөн байгаа сте. Дээр миний нөгөө нэг Minecraft гэсэн. Би sub дарсан штэ дээр. Тийш дээ. Тий. Миний одоо ай санаа үжи. Сайн ч юм шиг муу ч юм шиг сони юм аа. Лотми гэхдээ бас Blox тоглодог байх. Лотми. Лотми. Snoopy ахтай Omega дээр таарсан гэнэ. Snoopy дээр юу? Snoopy чи хэдтэй юм бэ? Хоёр. Snoopy ах хэдтэй юм бэ? 35 байх аа. 35 тай агаа 96 тай штэ. 35 тай штэ. 30, одоо 30 төгсөж байгаа. Хэд юм бэ? 67 35 60.